сэлбд иддүү, баян хөшүүд иддүү, дам даржаад иддүү, динжиминд иддүү, толгойд иддүү, шаргад иддүү гэдэг ингээд 6 төв одоо бүтээн байгуулалт ажил хийгдээд явж байгаа. Улаанбаатар хотод хөдөлтоны чиглэлээр үйл ажиллагаа эрхэлж байгаа байгууллага компаниудыг бас үрж оролцуулахар төлөвлөж байгаа. Манай улсын хувьд бол бас газраа хэрэгдэд өмчлөх хэлбэрээр өгцөн байдаг. Тухайн байршил дээр баригдах санхүүжилтийг бас нийслэл гадаадын бонд ус гэжлийг бас нийслэл дээр ажлыс гэрдсэн олон улсын байгууллагуудтай хэлцэл хийгээд явж байгаа. Сайн байцгаана үзэгчдээ, сонсогчдоо. Нийслэл подкастын шинэ дугаар эхэлж байна. Өнөөдөр бид Улаанбаатар хотоос баримтлаж байгаа улаан орон сууцны бодлогын талаар ярилцахаар нийслэлийн орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал Говьсайхан гүрсэн байна. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Нийслэл подкастын одоо 2 дахь дугаарыг урилгыг хүлээж авч оролцож байгаад баярлалаа. Тэгэхээр манай үзэгч бас төдийлөн мэдэхгүй байж болно. NOS гэдэг юу нь яг ямар чиг үүрэг юм байгуулга юм бэ? За, нийслэлийн орон сууцны корпорац маань Улаанбаатар хотод энэ гэр орооллыг орон сууцчлах төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх мөн одоо шинээр сууршлын бүсэд одоо орон сууцны олон улсын одоо хөрөнгө оруулалтаар юм уу дотоодын хөрөнгө оруулалтаар төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх мөн одоо иргэдэд зориулсан хямд өртөгтэй орон сууцны түрээслэх дэмжлэх гэдэг ийм олон төрлийн орон сууцны төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх зорилготой ийм байгууллага. Аа, NOS-г анх хэзээ байгуулагдчихлаа? NOS-г анх 2015 онд байгуулагдсан. За, NOS-д яг өнөөдрийн байдлаар 3800 орчим айлд энгийн түрээс болон түрээслэх дэмжлэх хэлбэрийн орон сууцнд хамруулсан эдгээр иргэдийн орлогыг одоо бас буцаан төвлөрүүлэх энэ ажлыг хийдэг. Одоо энэ 6 дэд төвийн хувьд одоо ямар ажил хийгдэж байгаа? Сэлбд иддүү, баян хөшүүд иддүү, дам даржаад иддүү, динжиминд иддүү, толгойд иддүү, шаргад иддүү гэдэг ингээд 6 төв одоо бүтээн байгуулалтын ажил хийгдээд явж байгаа. Яг одоогийн байдлаар сэлбд иддүү, баян хөшүүд иддүү ажил бүрэн 100% дууссан. Энд дулааны станц байгуулагдсан. Одоо үерийн далангийн ажил хийгдсэн, цэвэр бохор шугамын ажил хийгдсэн. Мөн одоо салбар авцамын ажлууд одоо ингээд хийгдсэн байж байгаа. Дамдарчад идэвхийн хувьд бол одоо дулааны станц барих ажил маань барилгын ажил нь эхлээд явж байгаа. 57% гүйцэтгэлтэй явж байна. Толгойд идэвхийн хувьд бас одоо 28% гүйцэтгэлтэй инкубатор төв байгуулж байгаа. Ер нь энэ дэд төв гэдэг маань ерөөсөө гэр орооллын бүсэд инженерийн дэд үүсгийг бий болгоё. Үүнийгээ дагсан нийгмийн зорилттой барилга байгууламжийг дэд төвийн хүрээнд барьж байгуулах гэдэг энэ ажил. Инженерийн дэд бүтцийг тэнд шийдсэн учраас дагаад орон сууцны төслүүд хэрэгжинэ. Сэлб баян хөшүүд бол нөгөө төслүүд эхэлсэн явж байгаа. Яг нь одоо ингээд нэгэнт бүтээн байгуулалт хийгдсэн дэд бүтц тавигдсан энэ дэд төв дээр хөгжүүлэлтийн ажил юу? Одоо орон сууцчлах ажлыг бид хийх гэж байгаа. Одоо өмнө өнгөрсөн хугацаанд энэ дахин төлөлтийн үйл ажиллагаанд аж ахуй нэгч эргэн хоёр харилцан тохиролцож оролцдог байсан бол нэг 10 жилийн хугацаанд бид харж үзсэн төсөл бол маш удаашралтай явж байгаа. Тийм учраас нийслэл энэ ажил дээр өөртөө одоо гар бие оролцохгүй бол болохгүй юм байна гэдэг үүднээс дэд төв дээр хэрэгжих гэр орооллыг орон сууцчлах төслийг нийслэлийн орон сууцны корпорацтой харилцаж гүйцэтгэхэр болчих. Сая Улаанбаатар хотын бүсчилсэн хөгжилгээд форум болсон тийм ээ. Тэгээд тэнд форум дээр бол 20 минутын хот гэдэг концепцээр хэрэгцсэн. Концепцийг яаж одоо амжилт биелэх нь хурдан оруулах боломжтой. Би сэлбдэд төвийн жишээн дээр л ярив. Энэ дээр бид төлөвлөлтийн ажлыг хийж байгаа. Зураг төслийн төлөвлөлтийн ажлыг 158 гаад нийт 12,000 айлыг төлөвлөж байгаа. Ингээд 12,000 айл төлөвлөгдө. Дотор нь бид бас энд яг саяхан 20 минутын энэ концепц гэдэг шиг иргэдэд төрийн үйлчлэгийг авах заавалчгуудаа хотын төв рүү ороод байх шаардлагагүйгээр тэндээ төрийн үйлчлэгээ үзүүлдэг байгууллагууд нь байж байгаа. Дээрэс нь эмнэлэг, сургууль, цэцэрлэг хүртээмжтэй байдлаар яг иргэдийнхээ тоо стандартад таарсан байдлаар байж байгаа. Энэ шаардлагыг хамгийн түрүүнд тавьж байгаа. Дээрэс нь томоохон худалдааны төвүүдийг бас мөн одоо тэнд барьж байгуулахар төлөвлөж байгаа. Одоо Улаанбаатар хотод үйл ажиллагаа худалдааны чиглэлээр үйл ажиллагаа эрхэлж байгаа байгууллага компаниудыг бас өрж оролцуулахар төлөвлөж байгаа. Ингээд дээрэс нь эмнэлэг сургууль, ихтэй сургуулийг хүртэл тийшээ бас тодорхой хэмжээгээр аваачи. Ингээдж энэ Улаанбаатар хотын төгжрлийг бууруулъя. Тухайн байршилд байгаа иргэд байгаа байршил дээр ажлын байртай
төрийн үйлчлэгийг авдаг хүүхдийн сургууль цэцэрлэгийг шийдсэн ийм одоо цогц бүтээн байгуулалтыг хэрэгжүүлж байна. Тэр дид бүтцийг хэсэгчилсэн байдлаар дид үүдээр шийднэ гэж нийслэл одоо төлөвлөө явж байгаа зүг. Зөв одоо Улаанбаатар хотын хувьд одоо төвлөрсөн дулааны их усрал нь цахилгааны их усраар хангахдах боломжгүй болсныг бол угсаа бүх баг иргэд баг мэдж байгаа. Одоо барилгын компаниудад техникийн нөхцөл дахиж олгогдохгүй болсон. Тийм учраас яг энэ дид төв дээр хэсэгчилсэн байдлаар бие даасан байдлаар инженерийн дид үтцийг бий болох ажил хийж байгаа. Одоо сэлб дид төв дээр байгуулагдсан дулааны станц гэхэд 28 мегаваттын дулааны станц баригдсан. Энийг цаашлаад 2 тоогоо тавьад хүчин чадлыг нь 3 дахин нэмэгдүүлэх бас боломжтойгоор эхнээсээ хийсэн. Дээрээс нь агаарын бохирдлын хувьд бодлоо түүхийн нүрсийг шүүлтүр нь 99% одоо нэгтрэлтэйгээр шүүх ийм одоо өндөр технологийн үйлдэл байх жишээ нь явж байгаа. Одоо энэ сэлб төвдөр бол хөрсний бохирдол бол гамшигын түвшинд очсон байна. Тэгэхээр энэ 12,000 айлын орон сууц ийм бүтээн байгуулалт орсноор одоо байгаа үүсцэн тэр хөрсний бохирдол сайжрах уу? Одоо бид газар чөлөлт хийхдээ зэрэгцээд эргэд ман за газрын худалдаалаад эсвэл орон сууцнд ороод ингээй явчихна. Тэгэхээр хамгийн ихний нэгдүгээр ихтгэх ажил иргэдийн нөгөө үлдээсэн байшин савыг буулгах, хоёрдугаарт энэ нөгөө хөрсний бохирдлыг цэвэрлэх ажил хийгдэнэ. Энийг маань бол одоо яг нөгөө мэрэгжлийн байгууллагууд тухайн хөрсний өнгө хөрсийг хуулж авах, ариутгал, халдвар гүйцэтгэлт хийх энэ ажлыг одоо мэрэгжлийн байгууллагууд хийнэ. Тэгжээж бид дараагийн барилга барих одоо энэ цоор нөхцөл болцоо бүрдүүл. Баяушуу сэлб дэд төвдэр газрыг орон сууцар солиод эхэлцээ явж байгаа. Энэ ажлын талаар. Баяушуу дэд төвдэр нэг 5.6 га талбар уу нэг 110 орчим айлыг бид Буян тухай 972 Буян тухай 2 гэж бидний нэрлэдэг энэ оролт газрыг орон сууцар солиж анх тийш нүүлгэн шилжүүлсэн. Ингээд тухайн чөлөөлсөн талбар дээр бид одоо орлогод нийц ногоон орон сууцдаг энэ төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ төсөл маань бол эрчим хүчний хэмнэлтэд дулааны алдагдал багтаа ийм байгаль орчинд ээлтэй олон улсад одоо хэрэгжиж байгаа энэ нохон технологиг одоо агуулсан ийм орон сууцны төслийг эхлээд явж байгаа. Нийтдээ нэг 880 айл орон сууц барих гэдэг ихний 110 айл барилгын ажил эхэлчихсэн явж байгаа. Газар чөлөөлтийн ажлын явцад бас нэг хүндрэлүүд байдаг. Одоо сул газар нэгэнд байхгүй болсон учраас эрэгтдээ зөвшөлдсөж газар чөлөөлөх ажил болตก. Тэгээ юун дээр хамгийн түрүүнд тулгардаг асуудал бол эрэгтэй үний хувьд зөвшөлдсөж ойлголцох ийм асуудал байдаг. Манай улсын хувьд бол бас газраа эрэгдэд өмчлөх хэлбэрээр өгцөн байдаг. Дээлийнх нь. Тийм учраас эрэгдэдтэйгээ харилцан ойлголц зөвшөлдсөх энэ асуудал байдаг. За манай байгууллагын хувьд бол одоо энэ ДТУ дээр газар чөлөөлтийн асуудал дээр эрэгдийн газрыг үнэлэх одоо хөрөнгийн үнэлгээ болон газрын үнэлгээ хийх ажлыг одоо мөн одоо хийж байгаа. Энийг бол одоо хөндлөнгийн мэрэгжлийн байгууллагууд хийдэг. Ингээдтэй бас олон улсад мөрддөг одоо хамгааллын бодлого гэдэг одоо энэ зарчмын дагуу үнэлгээг одоо бас хийж байгаа. Ингээдлэр өмнө одоо хийгдчихсэн газрын болон үйл хөдлөлийн хөрөнгийн үнэлгээ бол одоо бас тодорхой хуваар нэмэгдэж байгаа юм асуудал байна. Одоо энэ бүтээн байгуулалтын ажилд оролцохоор одоо сонирхлоо илэрхийлэхээр бодож байгаа одоо компаниудад ямар шаардлага хангах ёстой юм? Энэ тендер нь хизээ зарлагдах юм? Нийслэл өөрөө энэ дээр бас ямар бодлого барьж байгаа юм бол? 6-аас 7 сарын хугацаанд бид барилгын компаниудад бид газрын чөлөөлч гэсэн дэд бүтцэдтэй зураг төслийн 100% гээд дуусцсан ийм одоо барилгачлалтын төслийг санал болгоно. Тендер зарлал. Тендер зарлал нь тий. Та бүхэн нээлттэй оролцооч гэдэг. Энд бол нийслэл зохион байгуулалтын ажлыг хийж өгч байгаа болохос биш. Яг барилгын хийх одоо компаниуд нь бол хувийн хвшил өөрсдөө гүйцэтгэн. Барилгын компаниудыг тендерээр сонгон шалгаруулж оруулъя. Гүйцэтгэл дээр нь нийслэл орон сууцны корпорац төлөвлөлтийн дагуу хэрэгжүүлэх үйл явцад хяналт тавьж ажиллая гэдэг байдлаар байж байгаа. Тэгэхээр одоо энэ 6 сараас ирэх 2 жилийн хугацаанд бол эдгээр айлууд маань түрээсийн байранд шилжиж орох юм шүү дээ. Түрээсийг нийслэлээс одоо өгч байгаа учраас айлууд мань газраа өгөхдөө бол санаа зовох зүйлгүй байраа ашиглалтанд ортлоо нөгөө байранд амьдарч явах учраас санаа зовлтгүй өгч болох нь шүү дээ. Тийм санаа зовох. Одоо өнгөрсөн хугацаанд ер нь дахин төлөлтөөс хогорсон аж ахуй нэгжүүд түрээсийн төлбөр төлж явж байгаа. Эхний жил төлж явж байгаа. Хоёр дахь жилээс нь хайчдаг. Тэгээ иргэд
байшин хашаа байшингаа нураалгацсан байдаг. Нөгөө компани санхүүгийн хөндрөлд ороод нэг бол төслөө бусдад худалдаалчаад ингээд байхгүй болчих. Тэгэд эргэд очих газаргүй болдог. Хаана очих вэ гэхээр нийслэлтэр ирдэг. Нийслэлтэр ирээд нийслэлийн орон сууцны корпорацийн төр сурчлах байранд орчдөг. Ингээд Носк маань өөрсдөө энэ байраа ашиглаад төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлэх ёстой байтал одоогийн байдлаар дахин төлөлтөөс хохирсан компаниудын иргэдийг ингээд оруулчихсан өндөлбөргүй байлгадаг ийм ажлыг хийгээд байгаа. Тэгэхээр нэгэнт энэ хариуцлагыг тэртээ тэр нийслэл Носк өөрсдөө үүрж байгаагаас хойш дахиж ийм алдаа гарах гонд бол Носк өөрөө энэ төслөө хэрэгжүүлээд явъя. Тэ иргэдийн өмнө одоо төрөсийн төлбөр төлөх асуудлыг бүрэн нийслэл өөрөө 100 хариуцъя гэдэг ийм байдлаар орж байгаа. Одоо тэр нөгөө төр сууршуулах орон сууцанд амьдарч байгаа иргэдийн асуудлыг яаж хийдэг юм бэ? Өнгөрсөн хугацаанд бас яг компани нь бүр огт байхгүй болчихсон энэ иргэдийн асуудлыг бас одоо засаг дарга одоо шийдвэр гаргаж иргэдийн асуудлыг нийслэлээс орон сууцаар өгч одоо төслийг нь тухайн чөлөөлсөн байгаа талбарыг нийслэлийн орон сууцны корпорац шилжүүлж өгөөд энэ төслийг шинээр хэрэгжүүлэх ийм үүрэг даалгавар өгдөөд явчих. Магадгүй одоо энэ 2 жилийн хугацаанд энэ төсөл маань орохгүй болвол одоо баталгаа нь юу вэ? Энэ жилийн хувьд 300 тэрбум төгрөгийг одоо газар чөлөөлтөнд тавьсан. Тухайн байршил дээр баригдах санхүүжилтийг бас нийслэл гадаадын бонд усах ажлыг бас нийслэл дээр ажлын хэсэг гарцсан олон улсын байгууллагуудтай санхүүгийн байгууллагуудтай хэлцэл хийгээд явж байгаа. Энэ маань бас энэ 5 дахь сард шийдэгдэх ийм төлөвтэй байгаа. Тэгэхээр ер нь ямар ч ажил санхүүжилтийн хувьд болон одоо нөхцөл байдлын хувьд одоо бүрэн бэлтгэгдсэн тохиолдолд төсөл гацх ямар ч тийм одоо эрсдэл байхгүй л гэж бодож байна. Одоо энэ 12,000 айлын орон сууц сэлбэд төвдэр хурдан хилцэлд ороод магадгүй газраа ингээд одоо ингээд бусдаасаа төрүүлж одоо хилцэлд орж байгаа айлуудад ямар давуу боломжууд үүсэх юм гэдэг ч юм уу. За сэлбэд төвийн хүрээнд бид нэг 2,300 орчим иргэд болон аж ахуй нэгжтэй одоо хөрөнгө үнэлгээ хийж иргэдийн газар чиглэлтийг тохиролцох энэ ажил хийгдэж байгаа. Судалгаанд хамрагдсан нийт иргэдийн маань 95% орчим нь бол бид газраа өгөө. Тухайн байршил дээр орон сууцчлах нь бол ер нь зүйтэй юм а гэдэг энэ дэр саналаа өгсөн байгаа. Ингээд саналаа өгсөн иргэдийн хөрөнгө үнэлгээ хийх ажлыг бид бас хийж байгаа. Газар болон үйл хөдлөл хөрөнгө. Гэхдээ бид энэ газар чиглэлтэнд иргэдийг аль болох одоо хохирохгүй мөн одоо амжиргааны төвшин буурахгүй байх одоо энэ талаас нь бас анхаарч ажиллаж байгаа. Саяхан батлагдсан хуулинд бас одоо 3 хэлбэрээр одоо иргэдийн газрыг чөлөөлөх энэ боломж орсон. Нэгдүгээрт бэлэн мөнгөөр худалдаж авах. Хоёрдугаарт одоо тухайн байршил дээр байр баригдах хүртэл одоо төрөсийн төлбөрийг нь иргэнд өгөх. Мөн одоо газраа шууд орон сууцар солих гэдэг ийм 3 хэлбэр орсон. Чөлөөлөхгүй гэсэн бас иргэд байгаа. Саяхан бидний судалгаагаар бол 1% арай хөрөхгүй орчим нь бол бид нар байраа юу газраа өгөхгүй гэдэг ийм одоо хариулт өгсөн байлаа. Энэ маань бол одоо сая батлагдсан хуулийнхаа хүрээнд иргэдийн 70% зөвшөөрвөл нөхөх холбоотойгоор жишиг үнээр нь одоо чөлөөлнө л гэсэн. Баян голын аманд байгаа 2,000 айлын орон сууц. А энэ төсөл яагаад ер нь ингэдэг нэг олон жил гацчихва? За Баян голын аманы 2007 айлын орон сууц Эгсийн банкны санхүүжилттэй ийм төсөл байгаа. Энэ болохоор засгийн газар хоорондын хэлцээрээр хөнгөлтөө нөхцөлтөө зээлэр байгаа. Ингээд тухайн төсөл маань бас сая өнгөрсөн хугацаанд бол ковидын яг үе таарсан. Дээрэс нь тухайн ковидын өмнө хийгдсэн төслийн техник эдийн засгийн үндэслэлийн нөхцөл байдал хил гайл хаагдсан. Барилгын материалын үнийн өсөлттэй холбоотойгоор үнийн хувьд бас өөрчлөлт орсон. Тэгээд техник эдийн засгийн үндэслэл зөвлөх үйлчлэгнийхээ зардал гэдэг энэ бүх юмнууд өөрчлөгдсөнтэй холбоотойгоор хоёр улсын хооронд бас энэ үнийн зөрүүтэй хэлцэл юмнууд дахиж шинжлэгдсэнтэй холбоотойгоор удаашрсан. Одоо энэ 2024 оны хавраас эхлээд барилгын ажил эхлэхээр явж байгаа. Тэгээ Улаанбаатар хотод одоо ингээд бас нэг одоо тулгамж байгаа асуудал гэвэл энэ ялангуяа энэ хотод байгаа бүх энэ хотхнууд ингээд бас л замбраагүй ингээд өөр өөрсдөө ингээд хашаа хайлс айгүй их босгосон байдаг. Бараг л зарим хотхнууд бол бараг одоо бараг шорон шиг шахуу ингээд том том ингээд хашаа хаалтнууд. А энэ шинэ одоо энэ 12,000 айл орон сууцны хүн дээр бол хашаа хайлсны бол юу байгаа юм?
За өнгөрсөн 2020 оноос хойш Улаанбаатар хот энэ Улаанбаатар хотод байгаа барилга байгууламжуудын хашаа болох ажлыг бас хийсэн. Ингээд 10,000 орчим одоо хашааг одоогийн байдлаар буулгачаад байгаа. Энэ ажил маань бас иргэдэд маш сайн хүрсэн үр дүнтэй ажил болж байгаа. Тийм учраас ер нь бол одоо орчин үеч нь техник технологи хөгжөд энэ хашаа маань ер нь хамгаалтын зорилттой л идэв чинь. Одоо ингээд энэ маань камераар орлогддог болсон. Хаан ч одоо хүн хашаа даваад орж юм олгалахад одоо яадаг гэсэн бол одоо чинь камераар бүх юм ил болсон учраас энэ хашаагаас бол бид нар ер нь бол татгалцах ёстой. Дээрэс нь энэ яг энэ төгжрэлтэй холбоотой асуудал төр бол нэвт шууд ингээд явган хүн ч гэсэн дугуйтай хүн ч гэсэн бүгдээрээ ингээд орж гарах боломжтой байх юм бол энэ маань бас одоо төгжрэл тодорхой хэмжээгээр нөлөөлдөг. Тийм учраас аль болох хашаанаас цаашдаа бид ер нь татгалцах ёстой л гэж сарынхаа бараг ихэнх орлогыг уран сууцныхаа зээлд өгчдөг. Өөрсдөө амьдрах боломжгүй юм нөхцөл байдал үүсэж байгаа учраас бид Москвийн хувьд бас аль болох одоо Улаанбаатар хотод түрээсийн уран сууц ялангуяа энэ хоринтл үүсгэж чадахгүй байгаа залуучуудад зориулсан ч юм уу. Эсвэл одоо бага ордлоготой төрийн энэ насны ахмадуудад зориулсан түрээсийн уран сууцны зах зээлийг бас энэ олон улсад байгаа сайн жишээнүүдийг одоо яаж нэвтрүүлэх вэ гэдэг тал дээр. Дээрэс нь бас уурчлагаа төлбөргүй урт хугацааны ийм хөнгөлтөд зээлийг иргэдэд яаж болох вэ гэдэг ажлуудыг дээр одоо ажиллаж байгаа. Өнгөрсөн хугацаанд бид нэг 1800 орчим иргэдийг уурчлагаа төлбөргүй 6-8% үүтэй 15 жилийн хугацаатай хөтөлбөрт бас анх удаа Улаанбаатар хотод хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэж бонд гаргаж энэ ажлыг төрийн албагчдад зориулж хэрэгжүүлсэн. Тэгээд энэ хөтөлбөрөө бас бид одоо цаашид олон улсын санхүүгийн байгууллагууд, дотоод эдийн санхүүгийн байгууллагууд мөн одоо нийгмийн даатгалын ерөнхий газар ч гэдэм юм уу, ийм газруудтай хамтраад яаж энэ үндэсний хэмжээний томхон хөтөлбөр болох вэ тал дээр бас ажиллаж байна. Энэ 12,000 айлын төсөл маань бол зөвхөн эхлэл. Бид энэ 12,000 айлыг барьж дуусаад сая хуйлд бас цаагц. Эндээс худалдан борлуулах гэсгүй. Энийг газрыг орон сууцаар дэдвийн өрөнд баригдсан орон сууцыг газрыг орон сууцаар солих зорилтоор л өгөх тийм хуульчилсан байна. Тэгэхээр бид энэ орон сууцнаас нэгийг нь зарахгүй дараагийн одоо нааша хайлаас таван бодол юу гэдэг ингээд телевизгээд ингээд энэ рүү ороод айлуудын газрыг чөлөөлнө. 100,000 айлыг тухайн байршлынхаа орон сууцнд шилжүүлж оруулна. Ингээд 701 га талбар дараагийн ээлжинд чөлөөлөгдөхөөр төлөвлөгдсөн байгаа. За бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Тэгээ таны цаашдын ажлын ажил өндөр амжилт хүсье. За баярлалаа.